эхний мэдээг хүргэе. Улсын их хурлын байгаль орчин хүнс хөдөө аж ахуйн байнгын хорооны хуралдаан холбогдох яамдын өнгөрсөн хугацааны ажлын тайлбарыг сонссон. Мөн төрөөс айн талаар баримтлах бодлого батлах тухай тогтоолын төслийн эцсийн хилцүүлгийг хийлээ. Хүнс хөдөө аж ахуйн яамны салбарын хэмжээнд нийт 13 зорилт арга хэмжээг хэрэгжүүлэхэд 30 тэрбум төгрөг тусгасан байна. Үүнд мал аж ахуйн үйлдвэрлэлийг хөгжүүлэх 8 зорилт арга хэмжээнд 13 тэрбум төгрөг, газар тариалангийн үйлдвэрлэлийг хөгжүүлэх 3 зорилт арга хэмжээнд 10 тэрбум төгрөг, хүнсний үйлдвэрлэлийг хөгжүүлэх 2 зорилт арга хэмжээнд 7 тэрбум төгрөг тусгасан байна. Мөн байгаль орчин ногоогжил, аялал жуулчлалын салбарын хууль эрх зүйн орчныг хангуулах үүднээс хэд хэдэн хуулийн төслийг боловсруулж улсын хурлаар батлуулах саналыг үндсэн чиглэлд оруулад байгаа юм а. Гэт ойтой холбоотой заалтууд ерөөсөй байхгүй байна. Таван ажил дотор устай амьтантай холбоотой бас нэг юм алга. Агаарын бохирдлыг би асуучлаа юм байгаагүй. Гэхдээ ажлын төлөвлөн дээр цаанаа бол байгаа бах. Хөрсний бохирдлыг оюун хорон сай зүйлүүд их ярьж байгаа. Энтэй холбоотой энэ юмнууд тавигддаг байна. За эко цогцлбор дээр болохоор 300 сая төгрөг тавьсан байж тээ. Тэгэхээр энэ бол Авсаархан жижигхэн эко цогцлбор юм уу? Хог аялыг дахин боловсруулдаг энэ ногоон хөгжлийн цогц бодлогыг одоо эрчимтэй авч хэрэгжүүлэх байгаль орчиндөө ээлтэй энэ одоо хог хаягдлаа ашигладаг, энийг эрчим хүч үйлдвэрлэхэд ашигладаг, мөн дахин боловсруулдаг ийм үйлдвэрүүдийг барьж байгуулах энэ нэг цогцлбор байгуулахыг л одоо эко цогцлбор гэж нэрлэж байгаа. Эко гэдэг агаагийн гол шалтгаан бол бид нар байгаль орчиндөө ээлтэй байх зарчмаар энэ асуудлыг шийдвэрлэх нь зөв зөвтэй юм аа гэж ярьж байгаа. Хог аяллыг дахин боловсруулах, эрчим хүч үйлдвэрлэх, эко цогцлбор байгуулах асуудлыг аж үйлдвэрийн хамтаа хамтран хэрэгжүүлэхээр ярилцаж байгаа. Энэхүү эко цогцлбыг байгуулснаар хог аяллыг байгаль орчинд халбагтайгаар устгах технологиг нэвтрүүлэх, хаягдлаас эрчим хүч гаргах нөөцийг үр ашигтай ашиглах, хаягдлыг бууруулах чиглэлээр ногоогжлын болохын зорилтыг биелүүлэх ёстой гэж үзэж байгаа юм а. Туул голын бохирдлыг маш ихээр нэмэгдүүлж байгаа гол их үсвэр. За дээр нэмээд өнөөдөр дэрэгдэн үйл ажиллагаа явуулж байгаа аршины үйлдвэрүүдийг олвол гаргах тухайн асуудлаар удаа дараа манай яам оюун сайдын үеэс эхэлж бичиг цаас өгсөн юм байлаа. Харамсалтай нь энэ үйлдвэрүүд одоо болтол гардгүй, одоо болтол үйл ажиллагаагаа явуулдаг. За энэ одоо газар мазрынхны асуудлыг шийдсэн ч гэсэн гардгүй, дахиад л туул голоо бохирдуулах энэ ажил бол үргэлжилж байгаа. Тэгэл туул гол усан сангийн асуудал гэж ярьж байна. Одоо зүгээр л одоо зураг төсвийн л хэмжээнд асуудал яригдаад яваад байдаг. Тун удахгүй энэ усны одоо гажигдал ачаал тодорхой бодиттой амьдрал дээр тулгараад ирсэн цагт бид яах вэ? Энийг бол одоо яг бодиттой ажил алхам болгоод цаашаа явах шаардлага байна гэдгийг хэлмээр байгаа. Ер нь бол туул гол өөрөө бохирдлын асуудал бол одоо маш сэтгэл эмзэглүүлсэн хэмжээнд бол хүрсэн юм байна лээ. Тийм учраас өнөөдөр та бүхэн Facebook, Twitter-т бол байн гарч байгаа. Туул голоо аврах олон төрлийн хөдөлгөөнүүд бий болж бодиттой ажил хийгдэхгүй байгаа. Цэвэрлэх байгууламжаа шинжилж чадахгүй өдий хүрсэн. Нөгөө талаас энэ одоо Монгол улс авж байгаа том төсөл хөтөлбөр зээлүүдээс ядаж өнөөдөр Улаанбаатар хотын энэ ундны усны цэвэрлэх одоо ундны ус ер нь Улаанбаатарчуудын одоо хамгийн эмзэг сэдв болсон энэ цэвэрлэх байгууламжаа шинжлэх ажилд бол нэг 5 төгрөг тавьж чадахгүй явсаар хагаад өдий хүрсэн нь бол үнэхээр харамсмаар санагдаж байна. Хөдөөгийн иргэдийн амжиргаанд ноолуурын үн чухал байр суурийг эзэлдэг. Иймээс өнөөдөр ноолуурын үн ханш ямар байгаа? Мөн махны экспортыг иргэжил нэмэгдүүлэх үү? Мах экспортлох чиглэлээр яамны зугаас ямар бодлого барьж байна гэсэн асуултыг хөндөж байсан юм а. Энэ нэг хоршоодоо дэмжиад бүх сумдад малын аж ахуйн гаралтай түүхий эдийн бэлтгэх хүмүүсийн сүлжээ бий болгоно. Тэрийгэ дагаад нөгөө бирчтэйгээ холбоно. Энэ бараа бүтээгдэхүүн өнөөдөр тэр хөдөө аж ахуйн биржээр явуулдаг болно гэдэг нэг. Одоо тэр хөдөө аж ахуйн бирж гэж нэг мөнгө авж гарал үүслийн гэрчлэгээ олгодог л юм уу? Нэг тийм л юм болчиход байгаа шүү. Малчтын орлого бага байна. Энэ ноолуурын үнэ бага байна. Тэгэхээр энэ малчтын ноолуурын үнийг өсгөж орлоготой болохыг энэ асуудлыг шийдэхин тулд л засгийн газар тухайлан энэ их үсрийг гаргаж өгсөн. Тэгэхээр одоо би малчтын маань орлого энэ асуудал ноолуур дээр одоогийн байгаа үнээс нэмэгдэнэ л гэж харж байна. Тэгэхээр зохион байгуулж байгаа хариуцж байгаа нь болохоор аж үйлдвэрийн сайд хариуцж байгаа. За өмнөх жилүүдэд малыг ирүүлжүүлсэн чиглэлээр хийж хэрэгжүүлсэн ажил үрдэн одоо юу байгаа? 16 онд хийхдээ арга хэмжээнд ямар үрдэн гарна гэж одоо энэ 2 тэрбум төгрөгөөр чи 20 сая малаа ирүүлжүүлж чадах юм уу юм уу гэд энэ дээр тооцоо судалгаатай нэг хэлж өгөөч гэж. Гол одоо бэрхшээл бол энэ малын халдварт цалдуур төвчний дэгдэл буурахгүй байгаатай холбоотой байна. Тэгээд энэ жил хэд
баруун талд хоцгийн талд аль алинд нас эмчилгээ өвчин гарсан. Эмчилгээний вакциныг цаг хугацаанд нь одоо энэ вакцины тамруулах ажлыг бол бас энэ хийж гүйцэтгэе явж байгаа. Гишүүдийн зүгээс малын гаралтай бүтээгдэхүүний нийлүүлэлтийг хөдөө аж ахуйн биржээр дамжуулах асуудал ямар шатнд байгаа? Агаарын бохирдол малыг эрилжүүлэх, туулгын бохирдлыг бууруулах зэрэг салбар яамдын чиглэлээр хийж хэрэгжүүлж байгаа асуудлуудыг хөндөж өөрсдийн байр суурийг илэрхийлсэн юм а. Мэдээлэл ихтэл бацаа янаар хүргэлээ.